За баярлалаа. Энэ эхнээсээ энэ хуулийн нэр авилгалтай тэмцэх, хариуцлага, шударга ёсыг бэхжүүлэх. Тэгээ ингээд бид өмнөх хуралдаарч би бас хэлж байсан энэ Бангийн хороо Ардынс дэргаа энэ авилгалтай тэмцэх, хариуцлага, шударга ёс бэхжүүлэх гэж. Мөн чи хариуцлага, шударга ёс ч юм бол одоо манай үндсэн хуулиас ахуулаад бүхэл асуудал дээр байгаа юм байгаа. Тэгээ энэ одоо энэ хөтөлбөр бол одоо хэрэгцснээр хариуцлага, шударга ёсыг бүгдээрээ бэхжүүлчих гэж ойлгож болох уу? Хөтөлбөрийн нэр одоо цогцож байгаа юу гэдгийг энэ байнгын хорон дээр ярьсан уу? Хоёрт нь энэ авилгалтай тэмцэх, хариуцлага, шударга ёсыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжлийг зохион байгуулах, хяналт шинжилгээ, үнэлгээ хийх орон тооны бус зөвлөл Монгол улсын ерөнхийлөг шин дэргэд ажиллаж, уг зөвлөлийн ажлын албаны чигүүр үндэсний авилгын байдлын зөвлөлийн ажлын алба гүйцэтгэхэд төсөл тусгасан байсан. Энийг өөрчлөөд авилгалтай тэмцэх газрын бүтцээр нь дээр дурдсан үүрэг бүхий ажлын хэсгийг ажилуулахар ингээ та нар оролцсон байна л да. Юу саяны хуралдаан дээр оролцсон байна. Тэгэхээр авилгалтай тэмцэх, хариуцлага, шударга ёсыг бэхжүүлэх үндэснийхэн хөтөлбөрийг өөрснөө гүйцэтгэхээр хянаад ингэхээр чи өөрийнх нь ерөөсөө ажил шүү дээ. Авилгалтай тэмцэх газрын хэлээс ажил байхгүй. Тэгээ тэрийг одоо энэ зөвлөлөө байгуулад ингээд иргэдэн ингэж ажилуулах нь одоо ямар ач холбогдолтой болгоод яагаад энэ ингээд өөрчлөлт ороод ирвэ гэсэн. Ерөнхийдөө би энэ нэрнээсээ ахуулаад энэ их лозунгийн шин чанартай байгаа талаар би бас өмнө ярьдаг байсан. Тухайлх юм бол энэ дээр албан тушаалын тогтолцоог улс төрөөс хараат ус болон мэдлэг боловсрол суурилсан мэрит зарчмыг хэрэгжүүлэх гэсэн байгаа юм л да. Үүнийг зүгээр нэг одоо ингээд мэрит зарчмыг хэрэгжүүлнэ гэхэл ингээд одоо хөтөлбөрт оруулчих. Энэ бол тунгагийн шин чанартай юм байна гэж бодоод байна. Яг төрийн албаны тухай хууль болон бусад хуульд яг энүүгээр ямар тодорхой заалт оруулах, тодорхой заалт оруулах, ямар нэгэн хуулийн заалт оруулахгүй зүгээр мэрит тогтолцоог хэрэгжүүлнэ гэдэг энэ хөтөлбөрт оруулж өгөхөөр хэрэгжих юм. Тэгээ ингэснээр нөгөө төрийн албан хаагчдыг тогтвортой ажиллах нөхцөлийг бий болгож чадах юм уу гэсэн юм асуулт байгаа маа. Энэ дээр нэг хариулт авмаар. За худалдан авах ажиллагааны тогтолцоог нээлттэй үр ашигтай ил тод байдлыг нэмэгдүүлнэ гэдээ ингээд бас оруулсан баг. Тэгээ хяналтыг, хариуцлагыг дээшлүүлнэ гэдээ бас нэг тунхгүй. Худалдан авах ажиллагааны энэ чи одоо тэгээд энэ чи засгийн газрын нэг агентлаг байсныг боловлуулад одоо нэг агентлагийнх нэг хэсэг болгоцсон юм уу, нэг хилцс болгоцсон шүү дээ. Уг нь энэ дангаар ингэж явж байхад энэ төрийн тогтолцооны үндсэн дээр энийг бол яг одоо төсвийн мөнгийг үр ашигтай зарцуулдаг хариуцлагатай нэг байгууллагаас нэг нэг байхгүй болгосон. Энийг ингээд энэ одоо хөтөлбөрт оруулснаар энэ ингээд хэрэгжиж чадах юм. Тэгээ авилгалын эсрэг эрхцүүн орчинг үргэлжлүүлэн сайжруулах зорилтын нэг том алхам нь эрүүгийн хувьд байгаа авилгал өгсөн авилгын этгээдэд хамтан шийдэгдэх байгаад байгаа. Тэгээ сая бол одоо сая Цогтбаатар гишүүн энтер чиглэгч бол үгүй авилга авахгүй гэдгийг нь өөрөө төрийн албан хаагчийн ёсцэн ерөөсөн тангар өргсөн төрийн албагч ажил байхгүй. Хэрвээ төрийн албан хаагч авилгал авахгүй л гэх юм бол авилга өгөхгүй шүү дээ. Тэгэхээр авилга өгөх нь үндслийг бий болгочоод тэгээ хоёулаа нэг эрүүгийн гэмт хэрэгтэн болчингуудаа ямар нэгэн байдлаар авилгал илэрдгүү. Авилгал илэрдгүү. Яагаад гэвэл хоёулаа эрүүгийн хэрэгтэн болчих. Тэгэхээр энийг одоо яг албан тушаалт нь өөрөө хариуцлах хүлээх тогтолцоо руу орохгүй юм уу? Тэрш тавг шууны 1 минутыг өгье. Тодруулах 1 минут. Энийг одоо яг хариуцлагын үүрсэн шигүүрээд авилга авахгүй байсан шиг байгаад ерөөсөө л авилга авч байгаа хүнд нь хариуцлах гэдэг тогтолцоо руу явахгүй юм. За нөгөө талд нь бол энд нөгөө би өмнө чи ярьдг байсан энэ улсын болон орон нутгийн төсөв, олон улсын байгууллага, хандивч орнуудын зээл тусламж төслийн хөрөнгө энүүгээр санхүүжүүлнэ гэдэг юм л да. Авилгалын эсрэг одоо арга хэмжээг олон улсын байгууллага, хандивч орнуудын зээл тусламжаар санхүүжүүлэхээр би энийг ерөөсөө өмнө ч ойлгоогүй одоо ч ойлгохгүй. Энэ дээр юу гэж үзэж байгаа юм бэ? За энэ дээр төсөв мөнгөтэй холбоотой нэг бахан асуудлууд гарсан байна лээ. Энэ хөтөлбөр батлагдсанаас хичнээн хэмжээний зардал мөнгө орон нутгийн төсөв болон улсын төсөвд
нэмэт ачаал бий болох вэ? Яг тоо үзүүлэлтүүд байна уу гэсэн ийм асуултууд байна. За, ажлын хэсэг хариулъя. 80 дугаар микрофон. За, гүшүүн асуултууд. За, нэрний хувьд бол улсын хурлаас батлсан авилгалын эсрэг хууль дээр бол Монгол Улс бол авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөртэй байхаар тусгасан. За, нэр томьёоны хувьд бол энэ хөтөлбөр маань бүхэлдээ бол яг төрийн албанд бол хариуцлагыг нэмэгдүүлэх, ялангуяа шударга усыг тогтоох, шударга усыг бэхжүүлэх чиглэлд бол Монголын зэрэг авч хэрэгжүүлж ирсэн арга хэмжээгээ явуулж ирсэн хууль зүйн салбарын шинтгэлээ, эрх зүйн шинжилгээ бүрдүүлэх төр чиглэлийн хэмжээг бол доктортой хадгалан мөн одоо өнөөдрийн тулгамдаад байгаа шийдэж чадахгүй асуудлуудыг шийдэн, ялангуяа хуулиудын зөрчлийг арилгах энэ чиглэлд төрийн байгууллагууд, төрийн бас байгууллагууд иргэд олон нийтийн оролцоог илүү түлхүү хангах энэ чиглэлийн ажлын үйлдэлийг хангах чиглэлийн оролцоо учраас ерөнхийдөө хуулийн маань хөтөлбөрийн маань үндсэн агуулга бол яг энэ авилгалтай тэмцэх чиглэл төрийн байгууллагуудын хариуцлагыг нэмэгдүүлэх, албан шалтгааны хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэл орж байгаа маа. За, дээрэс нь бол хөтөлбөр маань бүхэлдээ бол яг энэ авилгалаас урьдчилан сэргийлэх чиглэлд бол ямар арга хэмжээ авах гэдэг асуулыг илүү маш төлхөө оруулсан. За, мэдээж энэ бол хөтөлбөр хууль биш. Тэгэхээр энэ хөтөлбөр гарснараа энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлд бол улсын хурлын зүгээс холбогдох хуулиудад нь шаардлагатай нэмэлт өөрчлөлт оруулан зарим хуулиудыг шинээр баталж мөрдүүлэх тийм асуудлууд гарна. Засгийн газрын зүгээс бол энэ хуулиудыг авч хэрэгжүүлэх чиглэлд бол анхаарч ажиллах, авилгалтай тэмцэх газрын зүгээс бас бусад төрийн байгууллагууд, төрийн бас байгууллагуудтай бол хамтарч ажиллах тийм шаардлагууд бол гарнаа. Тэр утгаар бол энэ бол нэрний давхардж байгаа нь бол энэ хөтөлбөрийн одоо үндсэн хуультай зөрчилдөж байгаа ямар нэгэн зүйл бол байхгүй гэдгийг бас хэлгэсэн. А тэгээд таны хэлээд байгаа тэр нөгөө авсныг нь шийтгдэг, өгснийг нь шийтгдэг гэдэг асуудлууд бол бас энэ хөтөлбөрт бол ажлын хэсэг санал болж ороод бол тусгагдсан байж байгаа. Төслийн 4-р зүйл дээр бол энэ талаар бол маш тодорхой заалтууд орсон байгаа гэдэг хэлсэн. Болорчлон гүшүүн.